Албан бус салбарт ажиллагсдын өмнө толгомдож байгаа асуудал. Цуврал подкаст. За өдрийн мэнд төргийн сонсогчдоо. За цуврал подкастын маань 4 дахь дугаар эхлэж байна. За албан бус салбарт хөдөлмөр эрхэлж байгаа ажилчид тэр дундаа одоо Өмнө Хав аймгийн цагаан хаданд ажиллаж байгаа тээврийн жолооч нарт зориулсан Монголын үйлдвэрчний нэвлэлийн холбоо олон улсын хөдөлмөрийн байгууллагатай хамтран одоо бэлтгэж байгаа цуврал подкаст маань энэ удаагийн дугаар маань бол эрхлэлтэн нэгдэх эрх гэдэг сэдвийн хүрээнд ярилцахаар Монголын үйлдвэрчний нэвлэлийн холбооны ерөнхийлөгч Амглан Баатар, за Монголын тээврийн үйлдвэрчний нэвлэлийн холбооны дарга Аргачаа нарыг урьж ирж оролцуулаад байна. За өдрийн мэнд төргийн та бүхэндээ. За өдрийн мэнд төргийн. За тэгэхээр өнөөдөр бидний одоо сэдв маань болохоор зэрэг эрдэн нэгдэх эрх гэдэг сэдвийн хүрээнд ярилцах гэж байгаа. Тэгэхээр яг манай улсын хувьд одоо энэ эрдэн нэгдэх эрхийг баталгаажуулсан хууль тогтоомжийн одоо байдал нь ер нь ямар төвшөнд байна? Энэ одоо их одоо хэр одоо хэрэгжих боломж нөхцөлтэй байна? Энэ талаар ихээ та тавчгаа мэдээлэхгүй юу? За ер нь хүний эрхийн асуудал ер нь олон улсын хэмжээнд одоо гол анхаарал хандуулж байгаа. Ер нь хүний одоо босад эрхүүдийг идэвхжүүлэх одоо гол одоо зүүр болсон асуудал. Тэгэхээр Монгол улс, за монголчууд бидний хувьд энэ хүний эрхийн асуудлаар одоо хууль эрхсэн орчин бол нэлээд өндөр хэмжээнд одоо хангагдсан улс орны тооцогддог. За ер нь энэ Монгол улсад энэ хүний эрхийн одоо хууль эрхсэн орчин ямар байна вэ гэдгийг одоо ярихаас өмнө одоо хүний эрхийн одоо түгээмэл одоо тунхаглалын асуудлыг бас ярихаас өөр арга багхгүй. Тэгэхээр энэ нэгдсэн үндэсний байгууллагын одоо батлсан одоо хүний эрхийн түгээмэл тунхаглал бол ер нь дэлхийд одоо 200 одоо 30 орчим одоо улс орн байна. Энэ улс орны нийт одоо хүн төрөлхтөн одоо хүн гэдэг утгаараа ямар эрх хэтлэх ёстой юм. За энэ эрх нь одоо суурь эрх нь юу юм? За бусад одоо үндсэн одоо дагалдах эрхүүд нь юу вэ гэдгийг тодорхойлсон. Ер нь хүн бүр одоо эдлэх ёстой асуудлыг одоо тунхсан юм дэлхийн нийтийн одоо юм баримт бичиг. Тэгэхээр энэ хүний эрхийн одоо түгээмэл тунхаглал бол Монгол улсын үндсэн хууль. За бусад одоо хүний эрхтэй холбоотой одоо олон одоо хууль эрхцэн орчны одоо үндэслэл болд юм а гэдэг та бүхэнд одоо онцлж хэлмээр байна. Тэгэхээр Монгол улсын хувьд бол ер нь хүний эрхийг одоо энэ хүний эрхийн одоо нэгдсэн үндэсний байгууллага хүний эрхийн түгээмэл тунхаглал одоо үндэслэж Монгол улсын үндсэн хуулиар одоо баталгаажуулсан. Тэгэхээр үндсэн хуулиар бол ер нь Монгол хүн, за ер нь Монгол улсын нутаг дэвсгэрт одоо ажиллаж амьдарч байгаа Монгол улсын болон гадаадын одоо иргэд гэрхтгүү одоо хүн гэдэг утгаараа ямар их идэлх вэ гэдгийг үл энэ үндсэн хуулиараа тунхагласан улс орн. Тэгэхээр энэ хүний эрх дотроо одоо олон эрх байна. Сурж боловсрох эрх, за эрүүл мэндэ хамгаалуулах эрх, за ер нь одоо бусад одоо хүн байхын одоо утга учирыг илэрхийлсэн олон эрхийг идэвхжүүлэх энэ болцоог бол Монгол улс одоо анх 1924 онд одоо анхны үндсэн хуулиараа баталгаажуулсан. Тэгэхээр энэ үндсэн хууль бол энэ 2021 оны энэ олон жилийн хугацаанд бол бас хэд хэдэн удаа өөрчлөгдсөн. За энэ үндсэн хуулийн одоо хүрээнд бол одоо хүний эрхийг одоо баталгаажуулсан маш олон хууль байна. Тэгэхээр тэр дундаа одоо өнөөдрийн ярих сэдв бол энэ хөдөлмөрлөлт эрхийн асуудал байгаа. Тэгэхээр хөдөлмөрлөлт эрхийг одоо эрхээ одоо бүрэн дүүрэн эдлэхийн тулд энэ эвлэлтэн нэгдэх эрх гэдэг бол маш чухал юм аа гэдэг өнөөдрийн бас энэ нэвтрүүлгээрээ би хүндсэн болоо гэж үзэж байна. Тэгэхээр ер нь хүний эрхийн одоо гол гол эрхүүдийг эдлэх одоо гол гүүр бол энэ эвлэлтэн нэгдэх эрх үүд. Тэгэхээр энэ эвлэлтэн нэгдэх эрх бол олон улсын хэмжээнд олон улсын хөдөлмөрийн байгууллагын 87-98 конвенцээр баталгаажсан байдаг. Энэ хоёр гол конвенцэд одоо Монгол улс бол одоо эвлэлтэн нэгдсэн соёлын батлсан улс. За энэ хүрээнд одоо Монгол улсын одоо хөдөлмөрийн хуулиуд одоо анхны хөдөлмөрийн хууль 1924 онд батлагдсан. Тэрнээс хойш бас хэд хэдэн удаа энэ хөдөлмөрийн хуульд өөрчлөлт орж одоо хамгийн сүүл буюу одоо 2021 оны одоо 7 сард бид энэ хөдөлмөрийн тухай хуулинд одоо шинжилгээгээр явж байна. Тэгэхээр энэ хүрээнд бол энэ хөдөлмөрийн харилцаанд оролцож байгаа ажил олгогч болон ажилтны одоо үндсэн эрхүүдийг баталгаажуулсан. Тэгэхээр энэ хөдөлмөрийн тухай хуулиар олгогдсон энэ эрхээ эдлэхин тулд энэ үйлдвэрчний эмнэлгийн эрхийг одоо бид эдлэх нь одоо энэ хөдөлмөрийн хуулиар олгогдсон хөдөлмөрийн харилцаанд оролцогчдын эрхийг эдлэхэд
маш том одоо хөшүүрэг болох энэ хуулийг 1991 онд Монгол улс тухайн үед одоо зах зээлд ороод дөнгөж одоо 1 жил болж байхад тухайн үеийн одоо улсын хурл одоо баг хурлаас одоо баталсан анхны хууль, өөрөөр хэлбэл Монгол улсын одоо шин одоо үндсэн хууль 1992 онд батлагдсан. Энэ хуулийн өмнө үйлдвэрчний эвлүүдийн эрхийн тухай хуулийг 1 жилийн өмнө батлсан байдаг. Энэ бол бас он цагийн хувьд ч гэсэн нэлээд онцлог. Яагаад гэвэл та энэ Монгол улсын үндсэн хуулиар олгогдсон олон эрхүүдийг эдлэхэд энэ үйлдвэрчний эвлүүдийн эрх бол за үйлдвэрчний эвлүүдийн эрх гэдэг маань бол эвлэлд нэгдэж сайн дураараа одоо хамтын одоо оролцоотойгоор өөрийнхөө одоо эрхийг эдлэх, эвлэлд нэгдэх, жагсаал суглаан зохион байгуулах, хамтын гэрээ хэлцээр байгуулах, ер нь одоо сайн дураараа эвлэлд нэгдэх эрхийг тунхагласан юм чухал энэ эрхцүү орчин бол үндсэн хуулийн өмнө батлагдсан. Тэгэхээр үүгээрээ бол юу хэлж гинөө гэхээр ер нь энэ хөдөлмөрийн одоо эрхцүү судлаачид ер нь энэ хууль одоо хуулийн одоо олон чиглэлээр одоо ажилладаг судлаачид бол энэ үйлдвэрчний эвлүүдийн эрхийн тухай хууль бол маш чухал хууль байна. Монгол улсын үндсэн хуулийн өмнө батлагдсан ийм одоо хууль байна гэж онцлон тэмдэглэсэн байдаг. Тэгэхээр энэ хүрээнд бол одоо үйлдвэрчний эвлүүдийн эрхийн одоо тухай хуулийн хүрээнд бол Монголын үйлдвэрчний эвлэн албаа бол дасралтгүй өнөөдрийн байдлаар одоо 30 жил одоо үйл ажиллагаа явуулж байна, явуулж байна. За энэ хүрээнд одоо Монголын үйлдвэрчний эвлэн албаа одоо мэрэгжил үйлдвэрлэлийн одоо 14 одоо салбарын холбоотой боллоо. За 22 аймаг нийслэлийн одоо үйлдвэрчний эвлэн холбоотой боллоо. 30,000 гаруй одоо үйлдвэрчний эвлэлийн одоо хороотой боллоо. 450 гаруй мянган одоо гишүүний одоо бүртгэлтэйгээр одоо олон улсын одоо үйлдвэрчний эвлэн холбоонд гишүүнчлэлтэй байна. Үүгээрээ бол бас энэ Монгол улсад энэ үйлдвэрчний эвлүүдийн одоо эрх эвлэлд нэгдэх эрх энэ хөдөлмөрийн харилцаанд оролцогчдын эрх бол хууль эрхцэн орчны хүрээнд бол бүрэн дүүрэн байна. Харин энэний хэрэгжилт ямар байна вэ? Хэрэгжүүлэхэд одоо цаашдаа юун дээр анхаарах вэ гэдэг бол маш чухал асуудал болж байна. Тэгэхээр таны хариунаас ингэж болох юм. Монгол улсад хөдөлмөрийн харилцаанд орж байгаа тий алтан байна уу? Алтан бас байна уу? Төрийн байна уу? Одоо ямар ч салбарт ажиллаж байгаа хүн болгон бол эвлэлд нэгдэх хэрэгтэй. Энэ нь бол одоо маш олон хувь тогтоомжоор батлагдчихсан. Тодорхой. За тэгэхээр ер нь бол гэтэл одоо манад одоо ялангуяа алтан бос салбарт ажиллаж байгаа хүмүүсийн эвлэлд нэгдэх хэрэг асуудал сая таны хэлсэнчлээ одоо асуултын тэмдэг юм байна тий. Тэгэхээр өнөөдөр бид яг Өмнө Говь аймагт үйл ажиллагаа явуулж байгаа. Яг тэр цагаан хаданд одоо тэврийн жолооч хийж байгаа одоо 15,000 гаруй тэврийн жолооч нэг иртгэсэн байгаа энэ үйлдвэрчний эвлэлийн хорооны одоо энэ эвлэлд нэгдэх хэрэг процесс нь ер нь ямар явагдаж байгаа юм бэ гэдгийг одоо юу яхаар тодруулахаар одоо зочноо уурцсан байгаа. Тэгэхээр манай зочин болохоор Өмнө Говь аймгийн үйлдвэрчний эвлэлийн холбооны дарга за цагаан хаданд ах одоо тэврийн жолооч нарын үйлдвэрчний эвлэлийн холбооны төлөөлөгч Мөнх Эрдэнэ байгаа. Тэгээ Мөнх Эрдэнэтэйгээ холбогдъё. Сайн байна уу Мөнх Эрдэнэ? Сайн байна. За тэгэхээр Мөнх Эрдэнэ яг өнөөдрийн нөхцөл байдал дээр та айдад одоо яг эвлэн нэгдэх эрхийг хамгуулах тал дээр одоо ямар алхмууд хийгдсэн байгаа вэ? Ямар нэгэн саад бэрхшээл тулгарч байгаа юу? Энэ талаар мэдээл өгөөч. За ерөнхийдөө бол одоо цагаан хаданд бол яг одоогийн байдлаар 2500 жолооч байрлаж байгаа. Аха. Тэг богны тээвэр явж байгаа, ортын тээвэр явах гээд байгаа. А богны тээвэрт 2500 жолооч болохоор бөмбөлөг хэлбэрч шилжсэн. Нэг бөмбөлөг одоо 45 жолооч нэг бөмбөлөг гэж үзээд ингээд ажиллаж байгаа. За тэгээд тэр бөмбөлөг рүү орох гарах бүх хөдөлгөөн бол ер нь цагаад бол яг битүү дотоодын зэрэг цагдаа тэгээд мэрэгжлийн хяналт гэдэг ингээд олон байгууллагаас ингээд пост гаргацсан. Тэгээд бүрэн хамгаалалтанд орсон байж байгаа. Аха. Тийм тэгээд одоо яг бидний зүгээрс бол болохоор одоо ингээд шууд жолооч нартай халд уулзаад югдийн сургалт сурталчилгаа хийгээ явах ямар ч боломжгүй. Аа. Яг бол халдвар тараачих юм уу? Эсвэл хариуцлага өөрчлөх учраас улс орны эдийн засгийн зогсооч нэгдүүднээс ямар ч юм хөдөлгөө их ирэхгүй байгаа. Аа. Тэгэхээр бид нар тэнд явах байж байгаа. Ерөнхийдөө жолооч нарт ямар асуудал тулгарч байгаа гэдэг асуудлыг нь судлах. Аа, дээр нь ер нь компани ажил олгогч нартай нуулж хуулзалтуудыг бол хийж байгаа. Аа. За, яг хилээр бол нүүрс өдөрт нэг 100-аас 200-ийн хооронд л нүүрсний машин гарч байна. Аа. Зисийн байж бол нэг өдөрт бас нэг 100-аад машин гарч байгаа. Ингээл
Бусдаар бол ерөнхийдөө нам гүм болчихсон. Өмнө нь бужигндаг шиг байхгүй болчихсон. А одоо жолооч нартууд бол яг цалин хөлсний асуудлаар бол одоо нөгөө үйлдвэрчин ч нөгөө эвлэлд нэгдэж нөгөө өөрийнхөө хөдөлмөр харилцааны эрхээ хамгаалдаг байгууллага учраас цалин хөлсний асуудал хамгийн их тулгумж идэг байсан. За одоо энэ бөмбөлөг үүсэнтэй холбоотой жолоочийн тоо 15 мянган одоо жолооч ажилтдаг байсан бол 2500 жолооч болсон болохоор за тэгээд нөгөө бөмбөлөгт нь хуваарьт оруулаад сарда нэг удаа жолооч нь гарддаг болчихсон. Тэгээд цалин хөлсний хувьд бол нэг жолоочийн сарын цалин 12 сая төгрөг болсон. Нэг ирээсний хэм цалин. Хэрвээ жолооч сард 2 ирээс ивэл 24 сая төгрөгийн цалин авна. А яг одоо энэ 2500 жолооч бүрдлээс өмнө бол нэг жолооч ойролцоогоор нь 3 ирээс ийгээ сарда 36 сарын сая төгрөгийн цалин авсан байгаа. А одоо ингээд бөмбөлөгний тоо одоо болоо жолоочийн тоо нэмэгдээд ирчихлээр нөгөө эрээстэй орч чадахгүй хүлээлтийн байдалтай болчихсон бохимдл ихтэй байна жолооч нарын хувьд бол. Аха. Бохимдл нэлээхтэй. За ер нь бол яг анх ингээд нөгөө нэг холбоо байгуулахад одоо юу тийм тэр одоо албан бус салбарт эрхэлж байгаа жолооч нарыг нэгтгэхэд ер нь ямар асуудал тулгарч ирсэн бэ? Яг манай жолооч нар ч нөгөө ингээд энэ цагаатын юу чинь одоо ямар ч замбраагүй. Хоёрдугаар толгоор өвчин гарахаас өмнө үед манай энэ холбоо хороо байгуулагдаад явж байхад хятадын талдаа байрлаж, хятадын талдаа хондог, хятад талдаа бүх проблем нь гардаг байшээ. Асуудлууд нь. Тэгээ бид нарын зүгээс бол хятад талдаас үйл ажиллагаа нэгээд хятадын талдаас үйлдвэрчний хөвлө хороогоо байгуулж байсан. Одоо хил хаагдсан учраас одоо дан Монгол талдаа байрлаж. Одоо асуудал бол Монголын талдаа л асуудал нь гарч байгаа. Хятад талд гардаг асуудал бол харьцангуй байхгүй болчихсон. Одоо жолооч нарт тулгымч асуудал болохоор яаж олон одоо ирээс хийх үү? Яаж ирээстэй орох уу гэдэг асуудал. Яг тэгэхээр хятадын тал татаа авалтаа маш бага байгаа гэдэг багхгүй юу? Аа. Энэ үрс татахгүй байгаа даа. Аа. Өдөрт 1500 машин гардаг гэсэн хэв үед өдөрт 1500 машин нүүрс гардаг гэсэн бол одоо өдөрт 100 гаруй машин гарч байгаа. Жолооч нар хоорондоо эрхийн хамгаалагдлуулах тал дээр одоо эвлэлтэн нийтлэг гэхэд ажил олгогчийн зүгээс ч юм уу төр захиргааны байгууллагын зүгээс ч юм уу ямар нэгэн очруулдаг бэрхшээл саад байдаг уу? А та хэдэд яг өөртөө газар дээр нь ажиллахад бол нөгөө жолооч нартай хүрэх тал дээр жоохон асуудалтай юу? Тийм одоо нартай яг уулзаад би одоо яг очиход ингээ уулзаад явахлаар өөр нэг кемптэй л уулзаад дараагийн кемптэй ингээ уулзаад явах юм бол корона тараач чинь гэдэг ч юм одоо ингээ бараг л вирус шиг л харагдаж байгаа байхгүй юу? Тэгэхээр ингээ уулзаад явах хэцүү болчиход байгаа. А зүгээр яг ерөнхийдөө бол яг хүмүүст онлайн юм уу утсаар юм уу яриад ингээ яг боломжтой боловч нөгөө жолооч нар нэг гэрээс нөгөө гэрээнтэйгээ уулзахыг хориглосон шүү дээ. Аха. Нэг кемпт одоо чинь бол 15 гэр байлаа гэж үзэхэд 45 жолооч барилжаад нөгөө гэрээ болсоо уулзах юм. Аха. Зөв зөв. Тэгэхээр одоо тэр гэр дотор нэг байгаа дөрвөн жолооч хоорондоо эвлэлт зөв зөв ааха. Ер нь аль яг нөгөө цаг үеийнхэн нөхцөл байдлыг дагаад ч гэсэн харцсангүй бас онлайнаар бас мэдээлэл түгэх боломжтой болсон энэ тохиолдолд бол яг манай энэ подкастын маань зорилго ч гэсэн яг юм байгаа аахгүй юу? Яг тухайн хүмүүс өөртөө одоо хүссэн одоо ажиллах хийх явцдаа сонсоод мэдээлэл авах боломжийг бүрдүүлэх үүднээс бид нөөдрийн цуврал подкастаа хийгээд байгаа шүү дээ. Тэгэхээр би бас энэ дээр юу аргачлал дараас асуумаар байна л да. Яг энэ тээврийн жолооч нар тулгамдж байгаа асуудал шиг одоо яг энэ танаа тээврийн салбарт ажиллаж байгаа ажилчдад тий ижил төрлийн асуудал ер нь тулгарч байгаа юу? Энд дээр яг салбарын холбоо дэмжлэг үзүүлэх тал дээр эднэрийн одоо мэдлэг мэдээллээр хангах удирдлагаар хангах тал дээр ер нь яаж ажилтсан болов? Тэгэхээр яг салбарын холбооны зүгээс бол үйлдвэрчний хөвлийг байгуулах, үйлдвэрчний хөвлөөс уртчлах чиглэлээр бол тодорхой төлөвлөгөөнд дагуу үйл ажиллагаа зохион байгуулалт хийж байгаа. А ер нь бол үйлдвэрчний хөвлийн байгууллагыг байгуулах нь хэнд ашигтай гэх юм бол одоо гишүүд тулгамдж байгаа энэ ажилтнуудад нэн төрөнд ашигтай гэдэг энэ хувилбарын дагуу бол бид нар яадаг гэхээр ер нь бол хүн өөрөө өөрөө хөө төлөө үйлдвэрчний хөвлийг байгуулах ёстой. Тэрнээс биш бид одоо өөрсдөө гүйж очиж та нар байгуул гэдэг энэ зарчим руугаа эсвэл бид нар одоо ухарж байгаа юм уу та. Тэгэхгүй бол ер нь бол бид нар олон үйлдвэрчний хөвөл байгуулсан. Олон үйлдвэрчний хөвөл байгуулад оршин тогтнох гэдэг юм уу цаашд үйл ажиллагаа явуулах боломж нэг хомс болд юм билээ. Тэгэхээр хүн ер нь өөрөө өөрийнхөө төлөө тэмцээд өөрөө өөрийнхөө эрх ашгаа ойлгоод ирэх юм бол үйлдвэрчний хөвөл цаашдаа үйл ажиллагаа авах, доктортой авах энэ нөхцөл нь арай төхөн байдаг юм байна гэж энэ хугацаанд харж байгаа. Тэгээд салбарын албаны зүгээс бол нэн төрөнд бол үйлдвэрчний хөвлийг бол үйлдвэрчний хөвлийн сонголтын гишүүдэд зориулсан ер нь үйлдвэрчний хөвөл гэдэг ямар байгуулга юм.
цааш дөр яаж үйл ажиллагаа явуулах юм. За тэгээд үйлдвэрчний үеийн гишүүд сонгуультнуудад ямар одоо эрсдэл үүсэх вэ гэдгийг одоо нэг үг анх байгуулагдсад нь бид нар яг сургалтаар ингээд сурчлагаар дамжуулаад хөрөгчдөг. Тэгээ одоо яг та бүхэн яг энийг давж одоо цаашдаа хэвийн одоо тогтмол үйл ажиллагаа явуулж чадна гэх юм бол бид бүхэн бас үйлдвэрчний үеийн хорог нь байгуулах чиглэлээр ингээд ажиллаж байгаа. Нэгдүгээр та хоёрдугаар гэх юм бол үйлдвэрчний үеийг одоо цааш нь бэхжүүлэх гол ажил бол хөдөлмөрийн тухай хууль, одоо үйлдвэрчний үеийн эрхийн тухай бол олон улсын гэрээ конвенцийн хүрээнд бол хамтын гэрээ хэлцээр байгуулах ёстой байдаг. За салбарын холбооны зүгт бол зам тээврийн яамтай одоо салбарын хэлцээрийг байгуулад ингээд явж байгаа. Ер нь бол аж ахуйн нэгж байгууллагын төвшөнд бол хамтын гэрээ бол яг үйлдвэрчний үеийн анхны шатны хороодны оршин тогтоох гол үндэс нь бол хамтын гэрээ баг. Үйлдвэрчний үеийн байгууллагч гэсэн одоо нийгмийн төвшлийн үрээд одоо бүх шатны үйлдвэрчний үеийн байгууллага хамтын гэрээ хэлцээрээ хүрээнд л үйл ажиллагаа нь явж өнөөдрийн одоо энэ хөрсөн төвшөнд хүрч олон жил одоо доктор сурчлалтаа ингээи ажиллах боломжийн хамтын гэрээ одоо бий болгож бүрдүүлж өгч байгаа. Тэгээ энэ хамтын гэрээ гэдэг нь бол ерөөхдөө та хүмүүс мэдж байгаах ажилтны одоо хөдөлмөр эрхлэх хэрэгтэй холбогдсон. Төвний одоо хуулиар одоо тогтоосон нөхцлөөс илүү нөхцлөөр одоо тухайн хүний хөдөлмөрлөх хэрэг, нийгмийн хамгааллын асуудал, хөдөлмөрийн одоо аюулгүй байдал, сурч боловсрох энэ нөхцөлийн одоо хамтын гэрээ гэдэг зүйлээр ажил олгогчтойгоо ажилтны төлөөлөгч буюу үйлдвэрчний үеийн хороодод хоорондоо ингэж тохиролцож одоо хийсэн баримт бичиг бол хамтын гэрээ гэдэг. Энэ дээр нь бол одоо үйлдвэрчний үеийн салбарын холбооны зүгээс хамтын гэрээнүүдэд нь бид бүхэн мэрэгчлэлтэн оролцоод өөрсдөө оролцдог. Хамтын гэрээ хэлцээрийг одоо ямар төвшөнд яаж хийх вэ гэдэг одоо стандарт гэдэг юм уу да тим юм нь одоо мөрдүүлж бид нар бас хууль эрх зүйг дордуулахгүй байх аль болох одоо тухайн ажил олгогч ажилтны тухайн нөхцөл тохирсон юм хамтын гэрээг хийхийг зорж ингэж ажиллаж байгаа. Тэгэхээр хараа салбарын яамтай байгуулсан одоо энэ челленж гэдэг юм уу те хамтын гэрээн дээр яг энэ алтан тус салбарт эрхэлж ажиллаж байгаа энэ жолооч нарын асуудлыг ер нь хэр тусгаж оруулсан байт юм бэ? Ямар нэг байдлаар эднэрийн одоо эднэр одоо ингээд үйлдвэрчний нэвлээ байгуулад те эрдэн нэгдсэн байна. Тэгэхээр энийг нь ал давуу тал болгоод хамтын гэрээн дээр ямар нэгэн одоо нэмэлтч гэдэг юм уу те сайжруулсан ч гэдэг юм уу тийм өөрчлөлтүүд орж чадсан болов уу? Тэгэхээр яг одоо сүүлийн одоо 2 жилийн хугацаанд энэ ковид гэдэг дэлхийн нийтийг хамарсан цар тахлын үед бол одоо хамтын гэрээ хэлцээрүүд маань одоо шинээр байгуулагдах нөхцөл болон маш хомс олоод одоо ингээд нөхцөл боломж арай бүрдээд ирж байгаа нөхцөлд бол бид нар зам тээврийн яам ажил олгогчдыг төлөөсөн байгууллагуудтайхан хамтын гэрээнийхэн хэлцээрийнхэн эхний одоо ингээд төслийг боловсруулсан одоо хэлцээр эхлэхэд бэлэн болсон байгаа. Одоо энэ бол манай одоо салбарын буюу одоо үйлдвэрчний үеийн байгууллагаас шалтгаалаад ерөөхдөө ойлцчих. Яг одоо өөрөө чи асууж байгаа асуултын дагуу бол яг одоо манах энэ хилцээр мэн яг одоо энэ ажил олгогч ажилтан одоо нийт одоо үйлдвэрчний үед хэр ашигтай вэ? Энэ тээврийн салбарт ажиллаж байгаа ажилчид маань энэ хилцээрээр өөрсдийнхөө асуудлыг тусгаж чадсан үгүй юу гэдгийг одоо гишүүн байгууллагууд одоо бусад одоо энэ албан бус салбарт ажиллаж байгаа энэ хүмүүстээ бид нар одоо энэ хамтын гэрээнийхээ төслийг хөрвүүлсэн одоо тэднээс ирэх санаа хүлээж ин гэсэн үг. Нэгдүгээр. Тэгэхээр одоо бид нар бол одоо Өмнөдгов аймгийн хэмжээнд гэх юм бол Баян зам тээвэрчдийн холбоо гэдэг одоо тэнд одоо тээвэрчдийн ирэх ашгийг хамгаалсан ялангуяа энэ албан бус салбарт тал руугаа ингээд ажиллаж байгаа жолооч нар ирэх ашгийг хамгаалсан юм төрийн бас байгууллага байдаг. А түүний дэргэд бас үйлдвэрчний ивлийн хороо байгуулад тэгээ одоо бид нар тэр хорооныхаа бас санлыг хүлээгээ ингээд хамтраа ажиллаж байгаа. Аа за тэгвэл яг энэ дээр бас мөн хертэн дараас нэг асуумаар юм байгаа юм байна. Та хэд ер нь одоо энэ юм дээр хамтын гэрээн дээр ямар саналтай байгаа талаараа ер нь саналаа ирүүлсэн байгаа юу? А жолооч нартаа уулзахад ер нь ямар асуудлыг шийдэж өгөөч гэж ярьдэм бэ? Тэгээ ер нь бол одоо та хэдийн энэ нэгсэн нэг ихэ хэжүүлээд энэ юуны хороо байгуулсны одоо юу ач холбогдол гэдэг юм уу давуу тал ер нь ажиглагдчихж байгаа болов? Яг нь ер нь бол одоо яг манай энэ хороо гişүүдтэй үйлчлээд одоо юу гэмтэй одоо энэ жолоочийн амьдрал сайжирчлаа гэсэн юм бол яг одоо байхгүй байгаа даа. Яг одоо бол байхгүй байна. А бид нар яг байлгахын тулд одоо энэ төсөл хэрэгжүүлээд энэ жолооч нарт өөрсдөө нэний сайн ойлгуулах гэж явж байгаа байхгүй юу? А тэгээд бид нар болохоор хөвд мөдөл хэрэгслэр илүү нэг нийгэмд сурталчлах тал дээр манай хороо бол их муу ажиллаж байгаа. Яг тулаад нөгөө компани ажил олгогч нартай, яг жолооч нартай нь бол тулж ажиллах юм бол одоо хийж эхэлж байна. Яг өөрөө байж байгаад яг ямар асуудал байна, ямар проблем байна гэхэлээ жолооч нар л одоо бол яг одоо цагаан хатны жолооч болгоомж асуудал бол ганцхан асуудал байна. Тэр нь юу гэхэлээ одоо ингээд ажлын байран дээр очиод ажиллаа хийж чадахгүй байгаа байхгүй юу? Аа. Тэгээ цалиа авахгүй байгаа. Яг компаниуд юу яаж өгөхлөөр өдөрийн 100 яваа нү гэж байна.
өдрийн 3 хоолтой кемптэй байрлуулчаад нэг жолооч 100 яваар цалинжуулж, өдөр 100 яваар цалинжуулж, ажил хийхгүй байгаа ч гэсэн 100 яваар цалинжуулаад явж байгаа. 40 сая төгрөг гэсэн үг л дээ. Ярэ 30 хоногоор бол сая 200 сая төгрөг гэсэн үг. Ингээ энэ мөнгө бол болохоор одоо нөгөө нэг ирээсэндээ 12 сая төгрөг авж байгаа учраас энэ жолооч нар голж байгаа байхгүй юу? Тэгээд нөө сая нэг туслаг гарах гэж жолооч нар маань тэгээд компаниуд нь болохоор нэг яг сарын нэг сая төгрөг өгё. Одоо нөгөө 100 яваас гадна сая төгрөг өгё гэсэн чинь үгүй бид нар нэг ирээс их мөнгөийг авнаа гэдэг. Манай жолооч нар туслаг гаргаж байгаа байхгүй юу? Нэг ирээс юм мөнгөийг өгөхлөөр компаниудад хүндэлтэй нэг ажил хийгээгүй нүүрс нь гараад орлого байхгүй гэдэг юм байна. Тэгэхээр бол ер нь бол айл айл та ойлголцох бол олон авийн хүүднэр дотор зөв хүмүүс ч байна. Ганц нэг буруу төрхирдэг буруу хүмүүс ч бас байгаад байна. Тэгэхээр энэ бол зөв зөв. Аа за зөв. Эндээс бас нэг юу гарч ирж байгаа. Ер нь бол яг нэгдлэлт нь гэдэг хэрэггийг хүмүүс юу гэж ойлгож байна вэ гэдэг асуудал бас энэ дээр гараад байгаа юм байна л да. Тэгээ хэдүүлээ зүгээр дүгнэлт олгоод ярих цаашдаа ер нь яг энэ албан бус салбарт хэрвээ бид нэр эвлэлний нэг хэрэг хангуулж байгаа бол үйлдвэрчний эвлэлтэй болох гэж байгаа бол яг юм дээр анхаарч ажиллах хэрэгтэй юм бэ? Ялангуяа одоо иймэрхүү одоо төр гэх юм уу да тийм ээ одоо юу гэдэг тодорхой хэмжээний олон жил үргэлжлэхгүй тогтвортой биш иймэрхүү газруудад одоо үйлдвэрчний эвлэлүүд нь яг яаж ажиллах хэрэгтэй юм бэ гэдэг талаар нэг санал бодлоо хуваалцчихъя тийм үү? За тэгье. Тэгэхээр сая одоо Өвнөгөө аймгийн одоо цагаан хадны одоо жолооч нарын яг бодит байдлыг сонслоо тийм ээ. За энийг бол одоо бид анхудаа сонсч байгаа биш. Одоо 2 жилийн өмнөөс л одоо нөхцөл байдал нэлээ хүндрээд үйлдвэрчний эвлэлийн байгууллагад одоо олон одоо жолооч нар хандсан. За энэ хүрээнд одоо манай Өмнөгөө аймгийн үйлдвэрчний холбоо, за манай Монголын тээвэр холбоо, газрын тосны ажилтны үйлдвэрчний холбоо, Монголын үйлдвэрчний холбооны хамтарсан баг бол яг газар дээр нь хэд хэдэн удаа ажилласан. Энэ хугацаанд одоо үйлдвэрчний эвлэлийн хороогоо байгуулах, эвлэлд нэгдэх энэ асуудал дээр бас ингээд энэ нэгдсэн зохион байгуулалтанд орч чадаагүйтэй холбоотой үйлдвэрчний эвлэлийн байгууллагад одоо эвлэлд нэгдэхийн ач холбогдлыг сайн мэдхгүй, эвлэлд нэгдээд бид цаашаагаа яаж хамтын хүчээр одоо эрх ашиг хамгаалах вэ гэдгийг одоо мэдхгүй явсны бас ингээд бэрхшээлтэй одоо гол асуудал нь өнөөдөр гарч ирж байна. Тэгэхээр энэ асуудал дээр үйлдвэрчний эвлэлийн холбоо бүх шатндаа одоо ингээд хамтарч үйл ажиллагаагаа одоо нэгтгэж одоо зохион байгуулалтанд оруулахын төлөө явж байна. Тэгэхээр гац өвөө гэхлээр нэгдүгээрт энэ албан бус салбарт байгаа хүмүүс маань алавчих хэрэгтэй байна. Үйлдвэрчний эвлэлийн зохион байгуулалтанд орох хэрэгтэй байна. Үйлдвэрчний эвлэлийнхаа үйл ажиллагаанд идэвхтэй оролцох хэрэгтэй байна. Түүнээс гадна энэ үйлдвэрчний эвлэлийн байгууллагад одоо гишүүн болсныхоо давуу талыг хамтын гэрээ хэлцээрээр дамжуулж өөрсдийнхөө одоо энэ ажлын байрны баталгаа, за цалин өснөний асуудал, за бусад одоо хөдөлмөр нийгмийн хамгааллын асуудлаа шийдэх одоо бүрэн боломж та бүхний гарт байна. Хамгийн гол нь тууштай энэ сайн дураараа одоо эвлэлд нэгдэж одоо эрх ашиг хамгаалахыг л одоо Монголын үйлдвэрчний эвлэлийн албанаас уриалж байна. За тэгэхээр ер нь үйлдвэрчний эвлэлийн байгууллага доктортой үйл ажиллагаа явуулах юм бол хамтын гэрээ хэлцээр байгуулах. Хамтын гэрээ хэлцээр байгуулахын тулд албан бус салбар бол албан болох зайлшгүй юм шаардлагатай. Тэгээд яг өмнө говийн одоо энэ тээвэрчдийн өмнө толгомцсон асуудлыг бид бүхэн бас нарийн судлах хэрэгтэй юм байна эхний хэлжинд бол. Тэгээ ер нь ямар асуудал толгомдоод байгаа юм? Яаж шийдвэрлэх боломж нь байгаа юм? Хинтээ асуудлыг ярих боломж нь байна гэдгийг бид нар анализ дүнэлт хийх хэрэгтэй. Өнгөрсөн 7 хоногт гээд Өмнөгов аймгийн хэд хэдэн одоо жолооч нар салбарын холбоо наадтай холбогдсон. Тэгээ тэдний гол толгомцсон асуудал юу вэ гэхээр одоо ийм асуудал үүсэж байгаа юм билээ. Компани дотор ингээд шилжин ажиллах ямарч боломжгүй болгоцсон. Энэ нь алхахаар автоверийн үндэсний төв дээр ингээм хориг хийцэн байна. Ягаад тэгэхээр одоо А гэдэг компани дээр ажиллаж хагаад энэ компани магадгүй цалин хөөс гэдэг юм илүү цагч гэдэг юм те ямар нэгэн одоо зохисгүй хөдөлмөрийн ийм юм гаргалаа гэхэд нөгөө жолооч Б компани руу ингээд шилжих гэхээр автоверийн үндэснийхэн төв дээр болохоор ингээд хоригдсон аль нэг компани шилжиж ажиллах боломжгүй ингээд болгоцсон. Хүн үндсэн хуулиараа ажил мэргэжлээ чөлөөтэй сонгох хэрэгтэй байтал энэ асуудлыг ингээд шийдчихгүй байна. Жишээлбэл одоо Хятад компанид ажилладаг жолооч нарын болохоор ингээд гэж байгаа. Магадгүй одоо нүүрсний үн нэмэгдээд инфляцийн түвшин нэмэгдсэн тохиолдол тэрийгэд байгаас цалин хөлсөө бас уян хатан байлгадаг аваас ахиу байдаг. А Монгол компаниуд болохоор хоорондоо ингээд олигархчсан. Хин нэгэн одоо тэгэд цалин хөлсөнгөө одоо нүүрсний үн одоо нэмэгдлээ гэхэд цалин хөлсөө ногт нэмдэггүй. Тэгэд энэ нь одоо надад таалагдахгүй байна гэж жолооч ажилласаа гарах ихэр бусад компанид ингээд ажиллах боломжгүй болгоод ингээд хаагаа хийцэн. Энийг болохоор автоверийн үндэсний төв буюу одоо төрийн байгууллага ингээд хоригдсан юм юм байна. Энэ дээр анхаарах чи гэдэг нэг юм байна. Тэгээ хоёрт нь бас төрийн байгууллагаас олгодог нэг СИЖ зөвшөөрөл гэж байдаг. Энэ дээр бас одоо маш
асуудал байна. Энэ асуудлыг шийдэж өгөөч гэдэг. Гуравт нь дэлхэн бол одоо мэдээж энэ коронавирусын нөхцөл байдалтай холбогдулсан 20-нд байх үед нь одоо бүх зардлын тухайн одоо жолоочоос өөрөөс нь гаргуулдаг шиг юм тий. Иймэрхүү нөхцөл байдлууд ингээд маш их байна. Тэгээ энэ дээр бол бүх юм хаалттай ингээд бөмбөлөг хэлбэрт орсон учраас бид нар ингээд нэг нэг үйлхэд бол яг ингээд олон нийтэд ингээд сурталчлах юм боломжгүй байна. Тэрнээс биш өмнө нь бол одоо бид бүхэн бас эвлэлдэн нэгдээд тодорхой хэмжээний асуудлуудыг шийдээд боломж гарц байгаа гэдгийг мэдсэн. Тэгэхээр бидэнд одоо ингээд зохион байгуулалтанд ороод нэгцэн юм уялдаан холбоогоор хангаад өгөх юм бол ер нь бол бид нар бол цааштай хэвийн үйл ажиллагаа авах боломж нь байна гэдэг юм ярьчихлаа. Зөв зөв. Тэгэхээр бид хэд бол ер нь одоо энэ подкастынхаа дараа дараагийн дугааруудаар төлөвлөсөн байгаагаар бол бид нар ер нь бол энэ хил гайлтай холбоотой асуудлууд тэгээд энэ хил дамнаж одоо хилийн цаана ажиллаж байгаа тохиолдолд бас жолооч нар одоо яг хэн яаж одоо хин хамгаалж шалгалтай юм бэ гэдэг тал дээр одоо дахиад нэг хүндэж ярилцгийг гэсэн бодолтой байгаа. Тэгэхээр өнөөдрийн дугаар маань ямар ч гэсэн энэ эвлэлтний гэдэг хэлхэн хүрээнд тодорхой хэмжээний ойлголтыг жолооч нар төгсөн байхаар гэж найдаж байна. Тэгээд урилгыг мань хүлээж авч ирсэн та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд ажлын өндөр амжилт хүсье. Тэгээд мөнх эрдэнэтэй ч гэсэн маш их баярлалаа. Ажлын амжилт хүсье. Тэгээд дараа дараагийнхаа зугааруудаар бас холбогдож тулгамдж байгаа асуудлуудаа ярилцъя гэж хэлмээр байна. За баярлалаа тавханд. За. Албан бус албарт ажиллахсны өмнө тулгамдж байгаа асуудал. Суврал подкаст.